Evil Monday Super Sale. 12-р сарын 27-ны даваа гарагт интернет худалдааны Next Segment вебсайт цахилгаанаар 50%-аа 5-аас 50% хэмжүүлж LG брендийн 687 литрийн багтаамжтай side by side хөргөгч 2,119,900 төгрөг, 180 литрийн багтаамжтай 2 хаалгатай хөргөгч 449,900 төгрөг, 8 кг-ийн багтаамжтай бүрэн автомат угаалгын машин 699,900 төгрөг, LG брендийн 32 инчийн LED телевизор 399,900 төгрөг, 49 инчийн LED телевизор 999,900 төгрөг. Худалдаа тоо хязгаартай тултай амжиж аваарай. Шууд захиалгын утас 7719 1919. Зөвхөн Next Segment интернет худалдааны вебсайт.